Зам тээврийн хөгжлийн сайд Бямбацагт өнөөдөр иргэний нийсхийн ерөнхий газар иргэний нийсхийн үндэсний төвд ажиллалаа. Сар тахлын 2 жил олон улсын нөхцөл байдлаас шалтгаалan агарын ихэл ашигласны төлбөрийн хэмжээ 80 хүртэл хуваар буусан дүнтэй байна. Төрийн хэмнэлтийн хуулийг биелүүлж 19.2 тэрбум төгрөг мөнгө хэмнэжээ. Өнгөрсөн 2 жилийн хугацаанд сар тахлын нөлөөгөөр олон улсын нийслэлийн чиглэл, тоо, зорчигч, урсгал эрс багссан. Үнийг дагаад салбарын эдийн засгийн дийлэнх хувийг бүрдүүлдэг навигацийн хураамж буурсныг хэллээ. Тухайлбал ковидос өмнөх үе буюу 2019 онд гэхэл 133,000 агарын хөлгийг улс дээгүүрээ нисэн өнгөрүүлж нийт 320 тэрбум төгрөгийн орлого олж үнээс улсын төсөвт 156 тэрбум төгрөг төвлөрүүлж байсан. Сүүлийн 2 жилийн хугацаанд энэ үзүүлэлт 60-90% буурсан. Үүн дээр нэмээд энэ оны 2 дугаар сараас эхлэн олон улсын нөхцөл байдлын нөлөөгөөр навигацийн үйлчилгээ 80 хүртэл хуваар буурад байна. 2013 онд хэрэгжсэн төрөөс иргэний нийслэлийн салбарт баримтлах бодлогын бичиг баримтууд дээр одоо хэд хэдэн эсвэл олон улсын статустай болох хүчин чадлыг нэмэгдүүлэх юм зорилт байдаг. Харамсалтай нь энэ маань бол одоо хөрөнгө оруулалтаас шалтгаалаад өнөөдөр хүртэл төдийлөн одоо бас хэрэгжиж амжаагүй байна. Энийг бид нар цаашлаа төр хувьчлалын дүнчлэлийн үрээн дээр хэрэгжүүлээ. Гадаадын төслүүдэд хамруулна гэдэг ийм чиглэлээр явж байна. Олон чиглэлд хямд үнээр тав тухтай шууд нислэх үйлдэх вэ гэдэг дээр гарын тээвэрлэгчд нэгдэж Монгол Улсын Засгийн газрын мөрийн хөтөлбөр шин сэргэлтийн бодлоготой уялдуулан ажиллах шаардлагатай. Ялангуяа орон нутгийн нислэгийн тоо үнэт онцгой анхаарах цаг болсныг салбарын сайд онцолж байна. Агарын тээврийн либерац шийдвэр үндсэндээ үндэсний агарын тээвэрлэгчүүд бүх компаниуд дэмжиж яа. Энэ айл бол холбоо чиглэлс яа. Айл бол холбоо аюул компаниус төрсөлтөө бий болгоё. Айл бол холбоо одоо шууд нислэг хийе. Айл бол хямд нислэг л болох гэсэн юм бодлого. Чингис хаан олон улсын нисэх бодлын үйлчилгээ үйл ажиллагааг сайжруулж, нэвтрүүлэх чадварыг нэмэгдүүлж, зорчигчдийн тав тухыг хангах үүргийг холбогдох албан тушаалтнуудад өгөөд байна.